Баянгурын аймгийн засаг даргын тамгийн газар нь Монгол улсын төрийн бодлого үйл ажиллагааг аймгийнхаа нийт иргэдэд шуурхай хүртээмжтэй мэрэгжлийн өндөр түвшинд хүргэж, аймгийн эдийн засаг нийгмийн хөгжлийн бүхий л асуудлыг бодлого зохицуулалтаар хангах үндсэн чиг үүргийг хэрэгжүүлж байна. Засаг даргын тамгийн газар нь төрийн захиргааны удирдлагын хилтс, хууль эрх зүйн хилтс, хөрөнгө оруулалт хөгжлийн бодлого төлөвлөлтийн хилтс, нийгмийн бодлогын хилтс, санхүү төрийн сангийн хилтс, хямд шинжилгээ үнэлгээ, дотоод аудитын хилтс, цэргийн штаб, нийтлэгүүлчлэгний албаны нийт 77 ажилтан албан хаагчтайгаар үйл ажиллагаа явуулж байна. Засаг даргын тамгийн газрын эрхэм зорилго нь оновчтой бодлого зохицуулалт тар хангах замаар аймгийнхаа хөгжилд дэмжлэг үзүүл алсын хараан чадвар суурилсан мэрэгсэн захиргааны байгууллага болох юм а. MNS ISO 9001:2016 стандартыг нэвтрүүлж хэрэгжүүлэх ажлыг Монгол Улсын Засгийн Газрын 2008 оны 265 дугаар тогтоол, Монгол Улсын шадар сайд аймгийн засаг дарга нарын хамтран ажиллах 2017-2018 оны гэрээ, аймгийн эдийн засаг нийгмийг хөгжүүлэх 2017-2018 оны үндсэн чиглэлд тус тус үе шаттайгаар тусан ажиллаж байна. Чанарын удирдлагын багийн бүрэлдэхүүнийг аймгийн засаг даргын 2016 оны АДРО 808 тооц сахирмжаар, чанарын зөвхөн багийн бүрэлдэхүүнийг аймгийн засаг даргын тамгийн газрын даргын 2017 оны АДР 17 дугаар тушаалаар тус тус тэмсэн байна. Аймгийн засаг даргын тамгийн газрын чанарын менежментийн тогтолцооны хамрах хүрээ, байгуулгын болон хилц салбарын чанарын бодлого зорилтууд, байгуулгын чанарын менежментийн тогтолцооны ерөнхий бүтэц, үйл явцын загварыг гаргаж, аймгийн засаг даргын 2017 оны АДР 209 дугаар захирамжаар баталгаажуулан нийт албан хаагчдад мэдээлэн мөрдөн ажиллаж байна. Баян-Онгор аймгийн засаг даргын тамгийн газрын чанарын бодлого нь хүний хөгжлийг эрхэмлэн дэдэлж, төрийн бодлого шийдвэр төсвийн бүрдүүлэлт хуваарлалтыг оновчтой төлөвлөн удирдлаг арга зүйгээр хангаж хяналт шинжилгээ үнэлгээ хийн, үйл ажиллагааныхаа чанар хүртээмжийг байнга сайжруулж, ёс зүйт өндөр мэрэгчсэн хүний нөөцөөр хангагдсан төрийн үйлчлэгийг иргэдийн хүсэл сонирхолд нийцүүлэн нээлттэй ил тод шуурхай хүн суртлгүй чанартайгаар хүрэхэд чиглэгдэж байна. Бид чанарын бодлого бүрэн хангахын тулд дараах зорилтуудыг хэрэгжүүлэх ажлыг хэмжигдэхүйц байдлаар төлөвлөн ажиллаж, 2017-2018 онд 5 зорилтын хүрээнд нийт 104 арга хэмжээг төлөвлөн ажиллаж, 2018 оны эхний хагас жилийн байдлаар 75.5% биелэлттэй байна. Ажилтан албан хаагчдын чанарын менежментийн тогтолцооны хүрээнд хүлээх үүрэг хариуцлагыг тодорхойлон 61 ажлын байрны тодорхойлтыг шинжилсэн байна. Баян-Онгор аймаг нь 2013 оноос эхлэн Германы олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэг Эрдэс баялаг түүхий эдийн иж бүрэн санаачлах хөтөлбөр, орон нутгийн доктортой хөгжлийн институт, Монгол улсын их сургуультай хамтран ажиллаж, энэ хүрээнд Германы болон Монгол улсын их сургуулийн эрдэмтэн профессорууд хараат бус шинжээч зоригоо зөвлөхийн нийт 85 удаагийн чанарын менежментийн тогтолцооны болон тухайлсан салбарын хүрээнд мэдлэг болох сургуультуудыг үе шаттайгаар зохион байгуулж, давхарцсан тоогоор 2000 гаруй төрийн албан хаагчийг хамруулж чадахчууллаа. Монгол улсын их сургуулийн төрийн удирдлагын танхимаас санаачлан 3 удаагийн эрдэмтдийн удирдлагыг зохион байгуулж, цаашид уламжлал болгон зохион байгуулж байхаар тогтсон байна. Чанарын удирдлагын болон зохицуулах багаас чанарын менежментийн тогтолцооны мэдлэг ойлголтыг нэмэгдүүлэх 15 удаагийн сургалт уулзалтуудыг зохион байгуулж, ажилтан албан хаагчдын чанарын менежментийн тогтолцооны мэдлэг нэмэгдлээ. Үйлчилгээний албаны 10 үйлчлэгчийг төр засгийн үйлчилгээг эрхлэх газрын мэрэгжлийн сургалтын төвийн сургалтуудад хамруулж мэрэгшүүлсэн байна. Чанарын удирдлагын болон зохицуулах багийн гишүүдийг ISO 9001:2015 олон улсын стандартын сургалтуудад үе шаттайгаар хамруулж, засгийн газрын хэрэг эрхлэх газрын төр засгийн үйлчилгээ эрхлэх газар Сэлэнг Дархан аймгийн засаг даргын тамгийн газар ангаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн сувилахын сургуульд туршлага судлууллаа. Аймгийн засаг даргын тамгийн газрын даргын 2017 оны АДР 17 дугаар тушаалаар дотоод аудиторыг томилон стандарт хэмжилт зүйн газраас зохион байгуулагдсан дотоод аудитор бэлтгэх сургалтанд хамруулж 9 дотоод аудиторыг бэлтгэлээ. Байгуулгын үйл ажиллагаа болон албан хаагчдын ажлын чиг үүрэг иргэдэд ойлгомжтой шуурхай үйлчилгээ үзүүлэх зорилгоор байгуулгын өгтөх үйлчилгээг бий болгоолоо. Үүнд нутгийн удирдлагын ордны хаалга хаягжилт үүднээс хэсгийг тогтчууллаа. Өгтөх үйлчилгээний ажилтан томилон ажилууллаа. Нутгийн удирдлагын ордонд үйл ажиллагаа явуулж байгаа байгуулга албан хаагчдын мэдээллийг иргэдэд ойлгомжтой ил тод байршууллаа. Засаг даргын тамгийн газрын нийт албан хаагчдыг нэгдсэн стандарт загвартай ажлын үнэлэх ингрийн тэмдэг нэрийн хуцтай болголоо. Засаг даргын тамгийн газрын ажилтан албан хаагчдын өдөр тутамдаа эрхэмлэн мөрдөж ажиллах 9 зүйлийг гаргаж иргэдэд ил тод байршуулан мөрдлөг болгон ажиллаж байна. Байгуулгын гол үйл явцын зураглалыг иргэдэд ил тод байршуулж, төрийн үйлчилгээг хүн суртлгүй шуурхай авах нөхцөлийг бүрдүүллээ. Төрийн үйлчилгээний нэгдсэн төвийн үйл ажиллагааг сайжруулж, 2017-2018 онд 60714 иргэнд 6 төрлийн төрийн байгууллагын 98 төрлийн үйлчилгээг хөргсөн байна. Аймгийн засаг даргын тамгийн газрын үзүүлж буй үйлчилгээ нь хэрэглэгчдийн шаардлагыг хангаж байгаа хэсгээ мэдэх зорилгоор хэрэглэгчийн сэтгэл ханамжийн судалгаа явуулж, хэрэглэгчийн эрэлт хүсэлтэд хамааралтай мэдээллийг ажиглаж, үйл ажиллагаанд хэрэгжүүлэх ажлыг хэрэглэгчийн сэтгэл ханамжийг үнэлэх журам, иргэдээс төрийн байгууллага албан тушаалтанд гаргасан өргөдөл гомдлыг шийдвэрлэх журам, төрийн үйлчилгээний нэгдсэн төвийн ажиллах журамд нийцүүлэн ажиллаж байна. Засаг даргын тамгийн газрын удирдлагын шуурхай байдлыг хангах зорилгоор бүх сумдтай цахим хурал хийх ажлыг 2017-2018 оны чанарын зорилтод тусган шаардлагатай тоног төхөөрөмжийн асуудлыг бүрэн шийдвэрлэж, энэ онд 4 удаагийн цахим хурлыг хийлээ. Албан хэрэг хөтлөлтийг зааврын дагуу стандартаар бичих, бичсэн зүйлээхээ нууцыг хадгалах, төргийн шуурхай үйлчлэх, ирсэн явсан бичигт дугаар өгч бүртгэх, мөн ирсэн явсан бичгийн e-office програмд бүртгэх, e-office программыг бүрэн ашиглах асуудлыг гол зорилгоо болгон ажиллаж ирлээ. Байгуулгын архивт нийт 4107 хадгаламжийн нэгж буюу 772358 хуудас баримт бичиг
хадгалагдаж байна. Чанарын менежментийн тогтолцооны болон үйл ажиллагааны талаарх мэдээллийг албан хаагчид, иргэд, сонирхогч талуудад аймгийн засаг даргын хамгийн газрын төрийн захиргааны удирдлагын хилтэс болон засаг даргын дэргэдэх хэвлэл мэдээллийн алба хариуцсан баримтчилсан мэдээллийн бүртгэл хяналтын журамд нийцүүлэн Баян Хонгорцыг GovCG-ийн цахим хуудас, төрийн байгууллагын дотоод удирдлагын систем, e-office систем, орон нутгийн сонин, телевиз, байгууллагын мэдээллийн самбараар тус тус мэдээлж байна. Баян Хонгор аймгийн засаг даргын хамгийн газрын нийт ажилтан албан хаагчид 18 нэр төрлийн мэрэгжлийн програмыг ашиглан өдөр тутмын үйл ажиллагааг хэвэн явуулж байна. Ажилтан албан хаагчдын ажиллах аж ахуйн орчныг бүрдүүлэх хүрээнд гадна дээвэр басаад цонхнууд коридорын болон өрөөнүүдийн унтраалга гэрэл шал таацыг сольж байгуулгын гадна тал дүүрэг дотор хэсэгт 8 камер байршуулж гарч болцсошгүй эрслээс үрдсэн сэргэлж байна. Ариун цэврийн өрөөнд халаагчтай карантуудыг тавьснаар халуустай болж аж ахуйн орчныг бүрдүүлсэн байна. Ажилчдын цайны газар чирэгжүүлэлтийн өрөөг шинээр бий болгож иж бүрэн дохижуулж тоног төхрөмжөөр ханган нийт 312.8 сая төгрөгийн хөрөнгө оруулалтыг хийгээд байна. Ажилтан албан хаагчид жил бүр эрүүл мэндийн үрчлэн сэргийлэх үзлэгт хамруулж, аймгийн нэгдсэн эмнэлгийн мэдрэлийн засагтай хамтран ажиллах гэрээ байгуулан ажилчдын хэвтэн эмчлүүлэх өрөөг өгчүүлж, орны хүлээгдэлгүйгээр хэвтэн эмчлүүлэх боломжийг бүрдүүллээ. Чанарын менежментийн тогтолцоог хэрэгжүүлэх ажлын хүрээнд 5S зарчмыг нэвтрүүлэн ажилтан албан хаагч бүр ажлын байрандаа эмх цэгцэг бүрдүүлэх ажлыг зохион байгуулж, энэ хүрээнд аймгийн засаг дарга чанарын зохицуулах баг нийт 8 удаагийн ажлын байрны эмх цэгц бүрдүүлэлтийн үзлэг зөвлөгөө мэдээлэл үнэлгээ хийж идэвхжүүлэн ажиллаа. Байгууллагын үйл ажиллагааны нөхцөл байдалд үнэлгээ хийж 2017 онд 21 гол үйл явцын зураглал гаргаж байсан бол бид 3 удаагийн сайжруулалтыг хийж 2018 онд 28 гол үйл явцын зураглалыг эцэслэн гаргаад байна. Засаг даргын хамгийн газрын үйл ажиллагаатай холбоотой улсын хурал, засгийн газар, яамд, аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, засаг даргын хамгийн газрын даргын баталсан журам шийдвэрүүдийг судалж, дүн шинжилгээ хийн, хэрэгцээ шаардлагыг тодорхойлон байгуулгын үйл явцыг MNS ISO 9001:2016 стандартын шаардлагад нийцүүлэн чанарын менежментийн тогтолцооны 9 журам, засаг даргын хамгийн газрын үйл ажиллагаатай холбоотой 15 журам, 4 зааварчилгааг шинээр боловсруулж, мөрдөн байнгын сайжруултыг хийж байна. Байгуулгын үйл ажиллагаанд MNS ISO 9001:2016 чанарын менежментийн тогтолцооны 147 шаардлагад нийцэж байгаа эсвэл ялгааны дүн шинжилгээ хийж 54 нь нийцэл 93 үйл тохирлыг илрүүлэн залруулах арга хэмжээг авсан байна. Аудиторууд 2 удаагийн босоо 1 удаагийн хэвтэй аудитыг хийж илэрсэн үйл тохирлыг залруулах сайжруулалтын төлөвлөгөө гарган хэрэгжилтийг хангаж байнгын сайжруулалтыг хийж хэвшлээ.